Цайван сурлцах таны хөтөч. Transworld X-Roll. Transworld X-Roll 1992 онд байгуулагдсан 46 га талбай бүхий Даулия Хушан, Джоу Жадон гэсэн хоёр хотхонтой. Тайваны хувийн техник технологийн сургуулиудаас хамгийн том талбайтай. Оюутны хотхоны дизайн болон зохион байгуулалтаас гадна Жадон хотхоныг Европын X-Roll-ийн оюутны хотхоны архитекторын дагуу барьж ногоон байгууламжийг шийдсэн. Усны нөөцийг экологийн дагуу ашиглаж байгальтай зүй зохистой харилцаатай оюутны хотхныг байгуулсан. Transworld X-Roll тасралтгүй боломжсрал олгодог шинжилх ухааны технологийн X-Roll болох зорилготой байдгийн Аз нам хондлон бүс нутагт Тайваны үзэс суртлыг шингээсэн жижиг дунд бизнесийг хөгжүүлэх зорилготой хийснээ сурах сурснаа хийж бүтээх зарчим тулгуурласан сургалт явуулахын хамтар байгаль орчинд хор нөлөөгүй техник технологи нэвтрүүлэх байгаль дэлхийг хамгаалж орон нутгийн үйлдвэрлэлийг дэмждэг юм. Оюутнуудынхаа эрүүл мэнд, чөлөөт цаг, бүтээл чандлага, менежмент, зохион бүтээх, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд шаардлагатай үйлчилгээ, технологийн чадвар, дадлагыг эзэмшүүлдэг. Сүүлийн үеийн боловсрол үйлдвэрлэлд гарсан дэвшлийн дагуу тасралтгүй боловсрол олгох, олон төрөлт мэрэгжлийн болон дадлагын хөтөлбөрүүдээр цайны сургалтыг явуулж, Цайван болон гадаадын оюутнуудад шанартай боловсрол олгож байна. Сайн байна уу? Тосоргүй Тайваны Тэлбу энэ танктийн дуршдгийн. Манай сургууль технологийн сургуулиудаас том тооцогддог оюутны хотхонтой. Үргэл шиний гэрэлхийлж, шинжлэл хөгжилтийн мандалд нь явдаг. Тайваны төдийгүй Аз нам хондлон бүсэн шилдэг сургуулиудын нэг болохын төлөө ширүүхэн өрсөлддөг юм. Их сургуулаа даяарчлагдах бодлогын үүднээс дэлхийн олон орны оюутнуудыг сургаж байна. Та бүхнийг манай сургуульд орохыг хүндэтгэн хүрэж байна. Одоо тус сургууль менежмент, дизайн, эрүүл мэнд, чөлөөт цагийн шинжилх ухааны 3 коллежс бүтэх бөгөөд 13 танхим 3 төгсөлтийн дараа хүрээлэн 7 судалгаа хөгжлийн төв сургалтын нэгдсэн системийг бүрдүүлдэг юм. Менежментийн коллеж сүүлийн үеийн технологи бүхий шинэ үйлдвэрүүдтэй хамтрах, бүсэн үйлдвэрлэлийн хөгжил чадварлаг боловсон хүчнийг бэлтгэх гэсэн 3 төлөвлөлтийн талаар ихээхэн онцлдог юм. Багш нар орон нутгийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, жижиг дунд бизнесийн хөгжил Алсын хараг үдрдэн зохион байгуулах мэрэгжлийн бий болгохоор ажиллаж байна. Тус коллежийн мэдээллийн менежмент, бизнесийн удирдлага, маркетинг менежмент, санхүү, гадаад хэлний тэнхмүүд дээр үндэслэж, жижиг дунд үйлдвэрлэлийн стратеги, менежментийн төгсөлтийн дараа хүрээлэн бас ажилддаг. Дизайн коллеж. Тус коллежийн уран бүтээл, соёлын орчинд ажиллах авиаслык дизайнеруудыг бэлтгэх зорилготой, орон нутгийн үйлдвэрлэлтэй хамтран үндэсний эдийн засгийг дэмжин ажилддаг. Тус коллежид дэлгэцийн урлагийн дизайны тэнхим, хэв заговор, гол сайхны тэнхим, олон нийтийн харилцаа, дизайны тэнхим, үйлдвэрлэлийн дизайны тэнхим тус тус сургуульд явуулдаг. Олон улс эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн хамтын ажиллагаа. Transworld X-Roll-д олон улсын эрдэм шинжилгээний харилцаа эрдэмтдийн солилцоонд ихээхэн анхаарал тавьдаг юм. Америкийн нэгдсэн улс, Япон, Малайз, Индонез, Вьетнам их газрын хятад зэрэг оронтой хамтын ажиллагаатай бөгөөд тус X-Roll-д одоо хятад зэрэг бусад орны солилцооны оюутнууд суралцаж байна. Их сургууль гадаадын шилдэг суралцагчдаа сургуулийн тэтгэлэг харамгүй болгодог бөгөөд олон улсын харилцааг үр ашигтай байлгах үүднээс гадаад харилцаагаа өргөдгөж гадаадын сургуулиудтай оюутны солилцоо тогтмол явуулдаг болоод байна. Боловсролын яамны гадаад харилцааг өргөдгөх бодлого чиглэлийн дагуу сургуулийн гадаад харилцааны салбар олон улсын банкны оюутны солилцоог бий болгох замаар маш сайн ажиллаж байгаа бөгөөд олон улсын солилцоо хамтын ажиллагаа боловсролын аялал жуулчлаар дамжуулж оюутны хотхондоо олон улсч орчинг бий болгосон юм. Гадаад харилцааны олон төрлийн үйл ажиллагааны ачаар багш оюутнууд даяарчлагдсан үзэл бодлыг улам ихээр гүн зэргэрүүлж байна. Миний нэр Уянгаа гэдэг. Би Transworld University-гээд сурдаг Монгол оюутан. Би энэ сургуульд уул уурхай болон байгаль орчны чиглэлээр суралцдаг. Манай сургууль нь 55% тэтгэлэг өгдөг. Тэгээд мөн багш нар нь маш хилдэг. Тийм болохоор сурагчдаа сурахад тэгээд бас хүрээлэн байгаа орчин нь үнэхээр тийм ногоон кампустай сургуулаа. Тэгээд манай сургуулийн ихэнх оюутнууд нь
малайз оюутнууд байдаг. Малайз оюутнууд нь ихэнхдээ гоо сайхан бодлон, байгаль орчин гоо сайхан болон дизайны чиглэлээр сурдаг. Би энэ сургуульд уулархан чиглэлээр сурдаг. Яг тэгвэл манай одоо Монгол уулархаа төрчихдээ уулархаа мэрэгжил хөгжиж байгаа бөгөөд манай сургуулийн багш нарын энэ мэрэгчлэр илүү сайн болов гэж би өөрөө боддог. Тэгээд мөн энэ сургууль сурахын тулд хамгийн анх тэгээд англи хэлний дунд зэргийн мэдлэгтэй. Яагаад гэвэл багш нар англиар юм уу хятаар хэлээ заадаг. Тийм учраас хичээлээ ойлгохын тулд эхлээд англи хэлээ жоохон бага зэргийн төвшөнтэй өөр юм мэдлэгтэй байгаад түүнээс ингээд агуулж англи хэл болон хятад хэл хоёрыг хооронд нь ингээд хайцуулж өрн сурвал илүү хүнтэй байдаг. Тэгээд манай сургууль дээр сураарай. Манай сургуулийн багш нар үнэхээр хилдэг. Тэгээд бас үнэхээр гоё хамтсаа сурлаа. Сайн байцгаана уу? Намайг Үнэрцэл гэдэг. Би Транс Уорлд Юниверсити суралцдаг, мастерын чиглэлээр суралцдаг. Одоо эхний жилдээ явж байгаа. Тэгээд манай сургуулийн орчин бол суралцах таатай бүхэл нөхцөлийг хангаж өгсөн. Маш сайхан ногоон орчинтай. Миний суралцсан мэрэгжил гэх юм бол жижиг дунд үйлдвэрлэлийн стратеги менежмент. Энэ чиглэлээр суралц амжилттай суралцаж төгсөөд Монголтаа мөн маш сайн болсон хүн бол чадна гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд тайныг сонгон суралцж байгаа оюутнуудаа хэлэхэд манай сургуулийг сонгоорой. Манай сургууль бол хамгийн шилдэг нь. Мөн та бүхнийг ногоон орчинтай маш тав тухтай орчин хүлээж авах болно. Сайн байцгаана уу? Намайг Сугра гэдэг. Би Транс Уорлд Юниверситигийн бизнес удирдлагын чиглэлээр суралцдаг. Энэ жил миний 2-р жил. Тэгээд манай сургууль болохоор маш сайхан ногоон орчинтай. Тэгээд суралцах бүх нөхцөлийг хангаж өгдөг. Дуу чимээ багтай. Тэгээд багш нар сурагчдын хувьд маш найрсаг зантай. Багш нар нь гадаад оюутнуудаа үнэхээр сайн түлхүүц өгч чаддаг. Тэгээд 50 суралцах болсон шалтгаан нь хятадаас өөр. Тэгээд хүмүүс нь маш найрсаг. Тэгээд англи хятад хэлийг зэрэг суралцах боломжтой. Тэгээд манай сургуулийн онцлог нь болохоор Малайз, Вьетнам, Япон, Солонгос гэдэг оюутнуудтай. Тэгээд бид нэр тэднэртэй маш сайн харилцаатай байж чаддаг. Тэгээд бакалаврын хувьд 75-аас дээш 70-аас дээш суралцаж чадах юм бол 55% тэтгэлгийг авах боломжтой. Тэгээд мөн дагалтаж дотор байр нь үнэгүй байдаг. Тэгээд магистрүүдийн хувьд болохоор 75-аас дээш суралцж 55% тэтгэлгийг авдаг юм байгаа. Тэгээд хэрвээ та нар манай сургуулийг сонгож суралцахыг хүсвэл бүх зүйл нээлттэй байгаа. Багш сурагчид гээд бүх та нарыг маш найрсагаар хүлээж авах болно. Тэгээд бас маш олон орны найзуудтай байх болно. Тэгээд бас хамгийн гол нь Тайван хятадаас өөр гэдгийг сайн ойлгоорой. Тайван хятадын ялгааг одоо миний бол би нөгөө Тайван дэлхийд мэдээж бас өндөр өгстэй орн тооцогддог. Тэгээд би өөрөө бас Тайван сонирхолтой. Сонсож ингээд харж исэн үзсэн кино үнсэн мэдээлдэ. Тэрнээсээ шалтгаалаад ингээд 51 сонгож 50 суралцахаар ирсэн. Тэгээд 50-д хятадэл сурах, хятадэл сурах базрыг ялгаатай гэсэн тийм. Мандрин хэл, бэж аялаг гэдэг өөрөлдөө. Гэхдээ ер нь бол энд сурсанараа нэг бэжингээс ялгараад байхгүй. Энд ч мэдээж мэдээж хятадэлний сургалтын чанар мэдээж сайн. Тэрийг бол үгүйсэхгүй бэ. Бэжингээс бол тутахааргүй сайн. Тэгээд хэлэн тэгээд тэрэнд бол ялгаа байхгүй гэж хэлэндээ би нэг. Яг хуу айлгын ялгаа байж болох байх. Тэгээд мандрин бэйжингээр ялгах гэсэн энэ мэдээж эндээс би мандрин хэлээр сураад хятад очоод ярихад бол ойлгохгүй асуудал бол байхгүй. Тайван сурснаар хятад хэл ба англи хэлийг нэг доор үзэх ба мөн дэлхийн стандартын боловсролыг эзэмших боломжтой. Тэгээ ерөнхийдөө дан Европ гэлтгүүгээр Азда өндөр хөгжилтэй орн сурангаа юм үзшнүү тайлангаа хоёр хэлийг зэрэг сурж тэгээ өндөр боловсрал эзэмших боломжтой. Хүмүүс нь их нийтэж би нийтэж хүмүүс байдаг. Мөн бид нэрийг маш урайлан хаан хүлээж авдаг. Тэгээд 50-ны үзэсгэлэнтэй байгууллагууд нэг таалагдсан. Мөн энэ сургалтын орчин болон бүх 90-ны үзэсгэлэнтэй газрууд нэг таалагдсан.
Campus Life. Трансволд оюутны хотгон 2008 онд байгуулагдсан их сургуулийн Тинг Танг Цэнэрэмжит номын сан арим баялаг сан хөмөрөгтэйгээс гадна боловсролын болон зугаа цэнгэлийн бүхий л боломжийг хангаж өгсөн. Хамтын ажиллагаатай олон улсын сургуулиудаас бүх төрлийн ном хандивлаж номын фондын төрөл зүйлийг нэмж байна. Төвийн бүсийн хамгийн том номын санд зүйсээр тооцогддог. Трансволдын сургуулийн сургалтын онцлог нь цогц орчинд өндөр мэрэгжилтэй эрүүл сэтгэлгээтэй боловсон хүчин бий болгож амьдралын их аялалд бэлтгэдэг юм аа. Шинэ оюутнуудын үдшиглэг, төгсөлтийн үдшиглэг, хоор дууны үдшиглэг, хөгжүүлэн дэмжигчдийн үдшиглэг, үдсгэлэн, сургуулийн ойн баяр, зул сарын үдшиглэг, олон улсын наадам зохион байгуулагддаг нь сургалтын орчинд сонирхолтой болох бөгөөд мэрэгжлийн чадварыг сайжруулдаг юм. Трансволд их сургуулийн гадаад оюутнууд Хушан, Чиадонг оюутны хотгонд байрладаг. Эдгээр хотгонууд хөгжлийн бэрхшээлтэйгээр зориулсан тоноглолттой бөгөөд интернет үйлчилгээ, ресторан, бүрэн барааны дэлгүүр зэрэг нь оюутны өдөр тутмын хэрэгцээг хангадаг юм. Оюутнуудын нийтийн тээврээс гадна их сургуулийн автобусаар үйлчлүүлдэг бөгөөд тус сургууль нь өргөжүүлж, сургуулийн шинэ байрууд нь ашиглалтанд орж байгаа юм. Оюутнуудад сурах таатай орчинг, сургуулийн үйл ажиллагааг сайжруулах, засгийн газрын боловсролын нийгэмлэгийг бий болгох бүсийн хөгжлийн эрэлт хэрэгцээг хангах бодлогыг хэрэгжүүлж, үйлдвэрлэлийн хөгжилд шинжилэлтийг хангах зорилгын дор Трансволд Аз намхан талын оргийн шинжилх ухааны технологийн шилдэг сургууль болохын төлөө урагш тэмүүлэн ажиллаж байна. Орон орны олон мянган залуусынд сурч боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн эх орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгч нь болдог юм. Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.